Хартурын үед ер нь бас үеийн 2-3 сар гэртээ хоол эсэр байгаад махмал дуус хүчээ. Тэгээд нутгасаа жоохон өкөр хоны мах нүцгэн билүү гэ. Гэрт байгаа хөрөгч маань бас багтаа. Өнөөдөр энэ хөрөгч сонирхоод явж байна та. Яг бид нар шиг ингэж нутгасаа одоо өкөр хоны мах нүцгэн хүмүүсээ өөр бас том хөрөгч шаардлагатай байдаг. Тэгээд надаа энэ хөрөгч их таалагдлаа. Хамгийн гол нь миний сонирхож байгаа зүйл нь хөлтөөгч нь их байх тусмаа сайн. Энэ нь болохоор хөлтөөгч байгаа. Тэгээд дотор бас хоёр шургуултай хангалттай том байгаа үсттэй. Тэгээд энэ доотлийнхэн хэсэг нь болохоор ийм том шургуул. Энийг нь болохоор хөлтөөгчөөр ашигласан ч болно, хөрөгчөөр ашигласан ч болно. Ягаад гэвэл одоо 5-аас хасах 20 температурын хооронд бол өөрийнхөө хүссэн болохоор энийг яаж ашигласан ч болох юм байна. Тэгэхээр энэ хөрөгчийн хувьд яг хангалттай мах нүцч болохоор юм хэрэг чинь. Тэгээд дээрэс нь одоо яг майнингний амралт өгч байгаатай холбоотойгоор энэ хөрөгч бас хямдар зарласан байна. Яг үндсэн үнээсээ бараг 50% хямдарсан байна. Тэгэхээр одоо үн хашийн хувьд ч гэсэн, ерөнхий бүтэц загварын хувьд ч гэсэн надад бол энэ хөрөгч маш их таалагдчихэ. Эргэлтэй хөрөгч маань яг ийм их чичгэл хөрөгч байгаа да. За өвөр Монголын баруун үзмчин хошинд байж байгаа ахрууга залгаж хонь үхрийн мах наашаа явуулаад байлээ гэж хэлье. За сайн уу? Та сайн байна уу? Юу хийж байна уу? Гэртэн байна уу? Аа, өште суудлаа. Аа. Би нэг дэлгүүр хэсэгт хөрөгч үзээ явж байна. Тэгээд жоохон хонь үхрийн мах загч авдим билүү гэд. Манай нөө Нэднгийн эзний мах дуусчих. Наашаа жоохон хонь үхрийн мах явуулаад өгөхгүй юу? Аа тийм үү. Хөдөө явна уу? Аа нэг 20 кг орчим юм уу? Үзчих ахиухан шиг яваад өгчихөө. Аа манай энэ ойрхон мах махны дэлгүүр байд юм аа. Тийм үү? Оо тэгвэл зүгээр шүү дээ. Тэгвэл завтай үедээ очиад наваад наашаа явуулчих. Энэ чинь асан дагвэнаа. Энэ тал. Энэ сүүж. Энэ сатан бүгэн салам салам гараан бүгэ. 1 кг дээр 2 орж байна. 1 кг дээр 8 жаасаа. Оо. Бүгэн Ача маха хаанаас оруулж байгаа вэ? Махан бүр хөдөөгийн ханаа. Аа. Энэ бүрийн нэрсээ өвлийн болсон. Ичнэ өвлийн. Аа. Өвхрийн махаас нас хаач. Өвхрийн маха үнэ нь ямар вэ? Өвхрийн маха ганц таатай байна. Мөн 1 кг да. Тийм. Энэ маха одоо би дүүдэ явуулчих юм аа. Энэ дүү бойдон байна тий. Аа. А гаднаас бас жихатуу байна. Жихатга бойж юм уу? А тийм үү. Италийн хүмүүс аа гэдэг. Италийн хүмүүс аа гэж. Хамаасан аа. Басраасан. За, илүүч хөдөөгөө авчлаа. Сая залж үзлээ. Хонь үхрийн мах. Хөдөөгөр ирсэн байна.